Сайн байна. Цонхны намаг Томоо Хөхтэй Алтангэрэл гэдэг Монгол Улсын их сургуулийн биологийн тэнхний магистрант. За миний судалгааны ажил бол Харимуутын Энтэй аймгийн Баяо Төмөнцөгт хоёрын цаг нутагт байрлах Харимуутын багийн нэг цоцорт хийгдсэн судалгаа байна. За малын 100% малын аргал хамоолын задрал эрдэсчлэлтэнд гүйцэтгэх өтөв цохийн нөлөө үйл ажиллагааг 50-50 хэмжээтэй торон хаалтыг хийж түн тодорхой жим бүхий малын ялгац ба тодорхой тооны цохийг бол хийж задралын эрчмийг тодорхойлсон. За ингээд судалгааны үр дүнд нийтдээ 7 багийн 40 авок тамаарах 141 төл шавьжийг илрүүлсэн. За судалгаагаар нийт бид 15 зүйлийн 3200 гаруй зүйл бодгоол одоо өтөх цохойг бол судалгаанд ашигласан. Үүнээс харахад бол апопиди 53.3%, скарабиди 40%, геотропис бол одоо харьцангуй бага 6.7% л эзэлж байна. За ингээд энэ график дээрээс харахад үхэр адууны ялгатаст одоо тохиолдох биомас ба зүйлийн баялгыг бол харьцуулж харуулсан байна. За энэ үзүүлэлтээс үхрийн ялгатаст одоо харьцангуй бага зүйлийн мастай харин адууны хувьд зүйлийн баялгын адууныхч их атомных дээр үл их байна. Цохон ч их байна. За, энэ график дээрээс харахад өтөг цохийн улирлын ялгаа илбэгчлийн хувьд бол одоо яаж нөлөөлдгийг асуулсан. Энэ графикаас харахад илбэгчлийн хувьд бол одоо 6 сар бол харьцангуй их, харин 8 сартаа бол бага илбэгчлэлтэй харагдаж байна. Харин зүйлийн баялагын хувьд авч үзвэл 6 сар их 8 сар бол бага зүйлийн баялагтай байна. За анхаарал тавьсанд баярлалаа.